Сайн байцгаана уу? Миний дууг сонсож байгаа аавдын дууг зориулан Монголын бүх аавчуудад зориулав. Монгол аавын хайрл тэр үл чамайг хайрлана. Тийм ээ охидоо, аавынхаа хайрл, аавынхаа хайрл, аавынхаа хайрлал толгойгоо хайрласантай адилхан. Охидоо, аав чинь чиний дээд, аав чинь чиний хаа, аав чинь чамайг хайрлана. Тийм ээ, тэр үл чамайг хайрладаг. Охид минь, охид минь, аавыгаа хайрл. Аав чинь чиний шүтэн, аав чинь чиний амьдрал, аав чинь чиний хамгийн том бэлэг. Аавыгаа оршилгонд оч байсан бол яг одоо энэ дууг сонсоод авсан онцлохгүй. Охидоо, яг одоо онцлохгүй. Яг гэвэл яг одоо онцлохгүй. Охидоо. Охид минь, аавыгаа хайрл, аавыгаа хүндэл, аавыгаа дэдэл, аавыгаа оршлонгийн хорвоогийн нарнаас илүү хайрл. Аав нь ээжээс чинь илүү чамайг хайрладаг. Яагаад гэвэл охидууд аавынхаа амин шүтэн. Охидууд аавдчаас амин шүтэн. Охид бол энэ дэлхийн хамгийн нандин зүйлс. Гэхдээ охид яаж аавын хайрыг гүйцэтгэв? Охидоо, аавыгаа хайрл, охидоо, аавыгаа хайрлсаар, охидоо, аавыгаа хайрл. Охид минь, аавыгаа хайрл, охидоо. Ха. Аавыгаа хайрл, охидоо. Өдөржин аав чинь тос масалтай зуралдан чати жакч хичээж байгаа. Охидоо, аавыгаа хайрл, охидоо, аавыгаа хүндэл, охидоо, аавыгаа дээдэл, охидоо, аавыгаа дээдэлж сур. Охидоо, би аавыгаа хүнд муу хилүүлэх дургүй, танаш бас дургүй байх. Охидоо, аавыгаа дээдэл, охидоо, аавыгаа хайрл. Аав чинь чиний шүтэн. Тийм ээ, охидоо, аавыгаа хайрл. Энэ бол миний зохиосон дуу. Аавыгаа хайрл. Монголын бүх аавдаа зориулав. Аавыгаа хайрлаарай, хүмүүс. Бас аавыгаа хайрл, охидоо.